Цэцэн. Унтах цаг хэдийн болсон байхад миний охин дүрмээ зөрчөөд кино үзэж байх юм. Өглөө эрт хичээлдээ явахын тулд цагтаа унтаж амрах ёстой шүү дээ. Би сонирхдаг дуртай зүйлийг өссөн үедээ хиймээр байх юм. Гэл томчууд үргэлж болохгүй л гэх юм. Гар утас үзгээр яагаад нүдний хараа модож нойр муу болдог юм бол доо. Нэрээ оюунжин нагдаг 5 мэдрэхүй эрэгчний ертөнцөөр хамт аялахд санал тавьсан штеп. Би оюунжинтай хамт нүдний ертөнцөөр аялж асуултынхаа хариуг заавал олно. Сайн уу Цэцэн? Өнөөдөр хоёулаа хаашаа аялах вэ? Оюунжин багшаа, надад мэдхийг хүссэн асуулт байна. Манай ээж гар утас iPad-ыг удаан үзэж болохгүй гэж байх юм. Яагаад болдгүй юм бол? Ааха, их сонирхолтой чухал асуулт байна. Энэ асуултын хариултыг олохын тулд хоёулаа нүдний ертөнцөөр аялцгаая. Энэ бол бидний нүд. Нүд гайхамшигтай чухал эрхтэн бөгөөд өглөө сэрэх мөчөөс эхлэн унтахаар хэвтэж нүдэн анх хүртлээр ажиллаж эргэн тойрны талаарх маш их мэдээллийг харж, таниж, мэдэхэд тусалдаг. Би амьдралдаа ийм том нүд харж байгаагүй юм байна. Нүд яг дижитал камер шиг ажилдаг бөгөөд маш олон зүйлийг харж чадна. Одоо би чамд юм харах үед нүдний дотор юу болдог талаар хэлж өгье. Энэ бол эвэрлэг бүрхөвч. Эвэрлэг бүрхөвч нь нүдний өмнөх тунгалаг хэсэг юм. Энэ нь камерын линзтэй адилхан. Энийг гэрэл орж ирдэг цонх гэж хэлж болно. Нүдний доторх тойрог хэлбэртэй нэмгэн давхарга болох солонгон бүрхөвч нь дижитал камерын хаалттай адил нүд рүү хэр их хэмжээний гэрэл орохыг шийддэг юм. Солонгон бүрхөвчийн төвд хүүхэн хараа байдаг. Энэ бол нүдэнд гэрэл нэвтрэх хаалга юм. Хурц гэрэлтэй үед нүд рүү хит их гэрэл нэвтрэхээс хамгаалж хүүхэн харааг жижигрүүлж, бүдэг гэрэлтэй үед нүдэнд илүү их гэрэл нэвтрүүлэхийн тулд томруулж өгдөг юм. Хүүхэн харааны ард нүдний болор байдаг. Болор юу гэдгийг хоёулаа туршиж үзье. Чи дуртай жижигхэн тоглоомоо бариад нэг нүдээ аниад нээлттэй нүдэрээ хараарай. Тоглоомоо тод харж явах хэрэгтэй шүү. Одоо тоглоомыг нүдэндээ баг багаар ойртуулаарай. Нүдэнд ойрхон болох үед тоглоом нь бүдэг харагдаж байгаа биз? Энэ бол нүдний болрын хийж байгаа ажил юм. Тухайн эд зүйл нүднээс хэр хол ойр байхаас хамааран нүд нь болрын хэмжээг өөрчилж харааг тохируулна. Нүдэнд орж ирсэн гэрлийн дүрс нь нүдний торлог бүрхөвчдээр урвуу харсан дүрс үүсгдэг. Торлог бүрхөвчдээр ирсэн урвуу дүрсний мэдээ харааны мэдрэлээр дамжин тархинд хүрч улмаар тухайн дүрсийг эргүүлж харуулна. Бидний нүд бүх зүйлийг 3 хэмжээсээр хардаг. Хүний нүд чинь толгой иргмээр нэрийн үйл ажиллагаа бүтцтэй юм байна шүү дээ. Ямар гайхмаар юм бэ? Одоо чиний асуултын хариуг олцгоё. Бидний үзэх дуртай iPad, гар утас болон дижитал хэрэгслүүдийн цэнхэр гэрэл нь хүний тархинд унтах үед үүсдэг мелатонин гэдэг бодисын ялгарлтыг багасгаж, үүнээс олж бидний нойр мудаж дархлаас улардаг. Цэнхэр гэрлийн туяа нь бусад гэрлийн цацрагаас илүүтэй хүний нүдний хамгийн чухал хэсэг болох торлог бүрхөвчөнд шууд хүрдэг. Удаан хугацаагаар цэнхэр гэрэлтэй дэлгэц ширтснээс олж нүд чилж өвдөх, гэрэлт мэдрэг болох, хараа бүрлзэх, аргаж хорсох, хуйрааших, ядрах,
байнга нүдээ нухлах, анивчих, нулимс их гарах, толгой өвдөх, нойр алдагдах шинж тэмдгүүд илэрдэг ба бүр цаашлаад нүдний торлог бүрхөвч маань гэмтэх аюултай. Хэрвээ эдгээр завир илэрх юм бол ээж аавдаа хэлж нүдний эмчит үзүүлээрэй. Мөн урьдчилан сэргийлэх үзлэгт жил бүр тогтмол хамрагдаж явах хэрэгтэй шүү. Оюунчин багшаа. Би чинь нүдэрээ зөвхөн юм харж үздэг л болохоос нүдээ хамгаалж хайлах арга мэддгүй юм байна штий. Тийм шүү. Ихэнх хүмүүс мэддэггүй юм. Нүдний эмчнэр нүдээ хайрлаж хамгаалахад дараах зүйлсийг онцгойлон анхааруулдаг. 1 нас хүртэлх хүүхдэд дэлгэц огт үзүүлэхгүй байх. 2-5 настай хүүхдэд дэлгэцийг өдөрт 1 цагаас илүү үзүүлэхгүй байх. 6 болон түүнээс дээш настай хүүхдүүд дэлгэцийн хэрэглээгээ ухаалгаар тохируулж үзэх. Өдөрт 1-2 цаг гадаа тоглох. Дэлгэцийг нүдэндээ хит ойртуулахгүй байх. Унтахаас 1-2 цагийн өмнө цэнхэр гэрэл цацруулдаг утас, компьютер, таблетыг хэрэглэхгүй байх. Ээж минь гар утас iPad-ыг удаан хугацаагаар үзвэл хараач муудна гэд байсны учрыг одоо л ойлголоо. Өнөөдрийн аялал маань үнэхээр сонирхолтой байлаа. Баярлалаа Оюунчин багшаа. Надад ч бас энэ аялал сайхан байлаа. Удахгүй эргээд уулзъя.